Hey guys, I'm the Togo and Hey guys, I'm production. Энэ дээр нэг За зү. За, welcome to my channel. Hello YouTubers home, YouTubers home tubers маань ингээд 3 дахь дугаар ингээ Molpedia channel дээрээс ингээ явагдаж байна. За, өнөөдрийн дугаарт маань ингээд та бүхний сайн мэдих Ану Харчуу, кино задлан and Late Night Miko-гийн продюсер Дөк, comedy Хану, Late Night Miko хөтлөгч Miko, тэгээд зочин хөтлөгч Гана, тэгээд Амар Production Ruby Sanja гээд MB тэгээд одоо хэдэн орсон? 1 2 3 4. Бас Punk and Ruby Sanja гэж. Бас биш. MB Talk гээгүүд баярлаа. За, За, шинэ хүн нэмэгдсэн биш. Танаа юу вэ? Танаа юу вэ? Ханаа гинэ. Гана. За бүгдэнд нь өнөөдрийн мэндийг хүргэе. 50 дөө амьд л байна. Амьд авах чухал шүү. Амьд л. Эрүүл байвал тэгээд энэ эдийн засаг хамаа авахгүй шүү. Ямар юм мэдээд байгаа юм За манай өнөөдрийн өнөөдөр бид нэр юу яа? Тэмцээнээ шууд танилцуулах уу? За тэгье. Молпедигийн сараацсан тэмцээнийг. Тэгэхээр өнөөдөр оролцогч нар пароди зохион. Тэгээд манахаас дуугийн үг нь тэгээд юуг нь сэдвийг нь өгөн тэгээд тэрний дагуу 4 юм уу 8 мөрт үг зохио дуу зохиогоод тэгээд хамгийн их оноо авсан нь ялна. Тэгээд ялагч маань 100 долларын шагналтай байгаа. Оо, Яа. Би Гана ингэ. Чи одоо энэ нэг нүд угаас 1 2 4 5 6 гэсэн нүд харагдаж байна чамд. Нэг тоонууд. Нэг шар. Аа одоо ийм байгаа байхгүй юу? Манай Home Tubers гэдэг одоо яг энэ хөл хорой дуусал 7 цуврал явж байгаа эхний сизны спонсор USA Shop цэг мн гэдэг Америкаас хүссэн баргаа худалдаж явдаг онлайн дэлгүүр хамтарч ажиллаж байгаа. Тэгээ USA Shop-ын зүгээс бол манай дугаар болгоныг 100 долларын хүссэн бараагаа худалдаж авах эрхээр шагнаж байгаа. Америкаас худалдаа авалт хийгээд хамгийн түргэн бас бидний гар дээр ирэх боломжтой. Тэгээ өнөөдөр бүгдээрээ ингээд 1-ээс 7 хүртэл дугаартаа картыг нээгээд ямар брендийн дэлгүүрээс худалдаа авалт хийх эрх байгаа вэ гэдгээ сонгож авч байгаа байхгүй. Тэгэхээр Молпедигийн хоёр маань дугаараа сонгоё. Өнөөдрийн картныхаа дугаарыг сонгоё. За, ганаагаар сонгуулъя. Ганаа аль нэгийг сонгох. 1 2 4 5 6 аль нэг юм. За би 5-ыг сонгоё. Би ягаад гэвэл би 5 өдөр одоо хагас сайн шартаа зэрэг юм. За 5-ыг сонголсон. 5 дээр дарлаа. За өнөөдрийн eBay. Wow. Nice. За Окей. өнөөдрийн өрсөлдөөний ялагч маань eBay-с хүссэн худалдаа авалтаа хийхдээ 100 долларыг ашиглах эрхийг USA Shop-ын зүгээс шагнаж байгаамаа. Nice. За тэгвэл дууг эхлүүлгэе. Хамгийн эхний дуу бол. За ингээ скрин шеэрээ. За би юу руугаа орно шүү байж байгаарай. Дууг зүгээр өөрчлөх юм байна үстэй тий. Одоо нөгөө та хэдийн хийдэг пароди шиг гэсэн үг үстэй одоо дандаа даардаг даадаг айна гэдэг шиг. Тийм дандаа даадаг айна болгож өөрчилсөн байгаа. Дандаа даардаг охиныг тий. За ингээд эхэлцгээе. За бүгдээрээ энэ watch stream руу ороод ирээрэй. Watch stream-ээ дарчих. Stream-ээ дараад тэгээ бүгдээрээ орсон гэвэл би play дараад тэгээ дуугаа явуулна. За эхний дуу бол Маамун Ашир бүгдээрээ мэдэх бах. Тэгээ Маамун Ашир дууг хүссэн сэдвээр өөрчил. Хүссэн сэдвээр. За тавилаа. Ямар их. Сэдв өгөхдөггүй те? Маамун Аширыг хүссэн сэдвээр лөө. Тий. Ганаа даличлаа. Наашир манай тойлоо. Ой за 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 би юу байлаа. Боллоо гэхгүй. Маамун Ашраа. За 3 минутын хугацаа байгаа. Маамун Ашруу. За Маамун Ашир тийм. Ер нь бол 5 дуу сонгосон байгаа. Тэгээд пароди. Нэг дуу нь сэдвийн хамаагүй хүмүүс өөрсдөө мэдэнтэй үлдсэн 4 дуу нь болохоор сэдвтэй байгаа. Тэгээд хамгийн амархнаас эхэлсэн байх шүү. Окей. Шүүгч нь ганаа юу? Тийм шүүгч нь би юм байна. За. Окей. Яаж шүүх юм? Харин нэ хоёулаа ч бас удаан ажилласан да тийм ээ. Чи шүүгээрэй. Надад юм гайгүй юм өгөөрэй. eBay-ийн 100 доллар шүү дээ. Маамун Ашир. Маамун Ашир. Сэдвэн дураараа. Морь унж давхиа шүү дээ. Аа морь унж давхиа шүү. Машин мал болтлоо яа гэж явчихлаа л тий одоо. Сэд нааш сэдвээ л тэгэхээр сонгох хэрэгтэй юм шүү. Сэдв нь хамаагүй гээз дээ. Хамаагүй. Сэдв хамаагүй тий. Би бол Тий, энийг бол хамгийн сүүлд яах юм бэ те. За өнгөрсөн. eBay Та нарын нүдэнд AB харагдаж байгаа л биз дээ нүдэнд чинь. Амар тэнэг юм бичих гээд байна. Оо амар тэнэг юм бичих гээд байна. Бүр амар тэнэг биччихээ хараа сууж ин төхөө. Арай тэнэг. За цаг талдаа орсон байх. Байх. За ер нь бол одоо 1 минутын хугацаа болсон байна. За Molped-ийн channel-ийн үзэгчдэд энэ өдрийн мэнд хүргье. За бас үзэгчдэд бас хандаж хэлэхэд одоо ингээд бүгднгийнх нь YouTube хаягнуудыг бүгднгийн ингээд тавьчихна. Меншн нэгээд тэгээ бүгднгээр нь ороод лайк дараад, subscribe дараад тэгээ бүгднгийн нэмжээрээ. Subscribe дарахад юусэн ямар ч одоо тийм гарлага ундгүй байгаа шүү. Мөнгө үнэгүй шүү. Тийм үнэгүй үнэгүй байгаад байгаа. Чамаа энэ subscribe хийхэд чиний нэг дайсан үхээ шүү. Нэг тийм заваа. Нэг хот өгөх гэж хэлэх юм ааш тий. Нөгөө гаруудад ойлгосон хэлээр нь ярих юм бол. Дандаа өөр өөр юу идэг хүмүүс байгаа шүү. За би камера оруулж ирнэ. За за эхнээсээ болсон болов шууд дуунуудаа явцгаая. Одоо манай Home Tubers-ийн цуврал контентыг үзэхийг хүсвэл одоо хамгийн эхний дугаар нь Хануугийн channel дээр байгаа. Хоёр дахь дугаар нь Ану Харчугийн channel дээр байгаа. Одоо энэ ингээ гурав дахь дугаар. Тэгээ ер нь бүх хүмүүсийг дагаачиг дагаараа гэдэг утга нь болохоор одоо энэ цуврал контентыг бүгдийг үзэх боломжтой л гэсэн. Энэ сувгууд дээрээс. За хаанаас эхлэе? За хэн эхлэх вэ? Хэн дууссан шууд эхлэе. Дөө брейк эхэлсэн үү те чиний? Минийх явж байгаа. За окей. За ингэ чи одоо ер нь жоохон зохион байгуулалттай явъя. Ануугаас эхлээд Баатра, Дөк, Хану, Мико, Руби гэж Санжаа гэж явчаад дараа нь Санжаагаас эхлээд дан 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 гэж явангуудаа. Тэгэнгүүтээ голоосоо явж маваад ингээд нэг жоохон бас нэг яг голд нь байж чинь. Өөрөө голд нь байгаа. Яах вэ тэгээд тэгээд дараа нь голоос эхлэе л та Дөкөө. Яа. За тэгвэл ануу авчихсан эхлэх юм байна тий. За ануу. Ануугаас эхлэе. За ануу бас. За мамо нана бэ мана дээрээ тэргүй аав ээж хоёрын хоор ариутлаа хийгээд байж я мормалаас хол байя машин суух өнжөө ном сонин уншаад нугоортлоо унтъя. Карантины үеийг болсон. Нэг За Баатра. Цаг үсдэг. За явлаа. За. За эн чинь нэг сонин юу бол. За жажанаашаа ирья, жужа хоёлаа тоглоё. Аач гууч хоёр авчирсан аниме байна шүү. Наруто үзэж зодтолё, Гоку харж баясья, хинтэ манга уншия, отоко болж отоку болж өтлөё. Яа. Хинтэ манга уншуулах гэдэг. Тэр нь тийм амар юм уу? Хинтэ манга чи ер нь порно л гэсэн үг байхгүй юу? Анимны порно гэсэн үг. Би яаж яах салбар мэддэггүй юм аа. Би бүр юу ч бичээгүй. Би бүр Гурван аниме чинь бас өөр нэртэй үстэй. Аав нааш тийм бичих юм болтохгүй наа. Хэнтэй хэнтэй мөн үү? Хэнтэй ч юм уу те? Дөг байхгүй мó? Наа байхгүй. Юу вэ? За дөг оног 0 дөг байхгүй гэж. За 0. Үгүй ингэж болж байгаа юм уу? За дөг 5 оноо. Дөг би өөрөө уншихгүй шүү. Үгүй байхгүй юм яах юм бэ чи би бод амжихгүй байна. За таад явж байгаа эсвэл. Аа уншээ за. За яах вэ? Тэгвэл оноог нь хасан шүү. За явсаа. За тэг. За ханаа амар юм аа. Миний найзаа наашир манад хоёлоо ууя. Аав ээж хоёрын авчирсан юм байна шүү. Машин барьж давхия, номны нүрээр гарья, ногоон хашаа мөргөё, намайг усын хурлын гишүүн гэдэг. Йоо! Ногоон Юу? Энд чинь нөгөө хэн блэ? Яг вэ тэр нэр мөрийг хэлээд яах вэ? Уушилдахгүй чаддгүй. Гомдоод байдаг. Биш ээ биш. За Мико. Цөөхөн мөр битсэн ч гэсэн оноогоо тэр тохирох оноогоо аваа явчих юм биш те. 1-ээс 5 хүртэлхээр. Тийм тийм. Гол нь тэгээ юу ямар жинтэй үг хэлнэ эсвэл ямар гоё агуулгатай байна те. Энэ Манай яг энэ дугаарыг манай гэр бүлийн хүн энэ төр үзчихвэл те хүүхд мөхт бас үзчихвэл энэ зүгээр жоок шүү. Яа. За би ингэсэн. Мами наашир манай өрөөнд оръё. Аавын дотоож энд байна. Алив энийгээ аваач. Хүний өрөө эзгүчлээд хүүхэд шуухтасаа ичээч. Өрөө цөөдөд байгаа юм бол өөр том байр аваач. Ваа яа. Амьдралынх нь нөгөө юу явж штэ. Хүмүүс бүгд өөртөө ойрхон юм бичээд байна. Drama юу? Story of Miko's life тий. Ер нь одоо тэгэл өөрөө өөртөөгөө холбоотой л юм. Энэ манай найз тохиолдсон явдал байна штэ. Гоё байна, гоё байна. Тий, танаа найз тий. Тий, манай найз ч байна. Найз тохиолдсон. На тэгдэм аа дандаа найзуудад юм тохиолддог шүү дээ. За, Рубио. За, Руби. Руби рум. Би зэрэг нөгөө харшил өдлөөд найтагаад хамар жоохон гуншчлаа гэхгүй. За за. Бүр гоё юм. Зүгээр зүгээр энэ Universe Best Song биш ээ. За, хануу ахаа сонсож бай. 50-ад нэмэргүй. Заяа бэлгээ хоёроос таныг тоох шинж байхгүй. Одоо тэгээд яах вэ? Мэдээ гол хийгээч те. Юм олж идээд яваач те. Ядаж гарч мод тариач те. Оо, наа чи баг. Nice. Би за шууд ингээд за ингээд шууд рост бол шууд хэлсэн байна те. Дөрвөн мод бол тарьсан байх шүү. Мод бол тарьсан байх шүү. Заяа бэлгээ. Нэг дор дөрвийг тарьсан юм уу? Дөрвөн жил дарааш тарьсан юм уу? Нэг хүн юм уу, хоёр хүн юм уу, эсвэл зүгээр л нэр юм уу? Заяа бэлгээ гээд компанийн эхнэр нөхөр хоёрын нэр шүү. Аа тэгвэл хоёр хүн нүүр царай болох гэдэг биш те би. Тий. Тэсэн гэл юу лээ? Мэдэх гэсэн. Окей. Айгу мундаг хоёр залуу гэж айгу хөдөлмөрч. Мундаг уу. За санжаа. Аа бэлгээг тэр ихтэй хүн юм байна те. Би энэ хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбат зориулж хийлээ. Аа. Өө чи наадах контент гаргахгүй болох ч ба саяны хэсэг дээр дүүд дараарай. Ядаргаад. Арай гэж нэг ордог. Нямбатра наашир манад хоёлаа ууя. Халбаг шанаг хоёрын аль аль нь манад байна шүү. Ухаан муутай байж болно, мэдрэл муутай байж болно, бандсандаа хууль санаачч болно. Уна на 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 на. За бас улс төрийн дуунууд бол гоё явж байна. За ингээд хатнаа гэнэ. Ганагийн өгсөн. Шүүгчдийн үнэлгээ. Шүүгчд гэж ганаа шүүгчийн ганцхан үнэлгээ. Тийм. За би одоо за шууд өгснөө хэлчихээ дүү те. За хануу ер нь мак нэгээс 5-ын хооронд шүү за. За хануу 4, Баатра 4, Ану Арчуу 3, Дөк 0, Мико 4, Санжаа 4, Руби 4 гэсэн байна. Ягаад ингэж юм бэ? За за. Тэр үргэлж баярлалаа. Би таныг гүйцлээ. За. За тэгвэл дараачийн дууг бүгдээр сонсоод ивэл нөө. За дараачийн дуу боллоо. За би ингээд одоо скрин шеэр хийх гэж байна манайхан. Скрин шеэрээ орж үзээрэй. За скрин шеэр хийсэн байгаа шүү. За. За үзэхэд бэлнэ үү? За энэ ямар клипний хэсэг вэ? Нулимс хариу. Оо энэ ч. Аа. Татар. Ганцаараа. Ганцаараа. Ганцаараа ганцаараа яв яв. Аа. За энэний сэдв болвол хөл хорой. Хөл хорой. За хөл хоройд ганцаараа яаж байгаа. Аа. Йоо, ануу бүр лаах юм байна шүү. Ануугийн сэдв штэ тэ. Зүгээр. Хайдан. Ганцаараа хайдан. Өдөрсөн бороо тус цонхтойгон уурсаа. Өдөш болгоход гадаа үлээд хөлөө самбарлаа. Хосолсон хингээ талдаа дамбарлаа. За. Бас үнсэлцэг надад би гин. Уг нь дүнсэхата гүнэ олгосон. Гэтэл би ганцаараа тэрэг гүнгүү сэржин ганцаараа мэдсэн юм шиг гадаа бороо зүсэржин. За, тэ ойлголоо. За. За. Зүрх зангаараа. Дахилтч байсан болно. Хадагч байсан болно. Дахилч байсан болно. 4-8 мөр байх болно шүү дээ. Хариг хүсээд би ганцаараа. Дөрөвч байсан болно. Хариг хүсээд би ганцаараа чи өөр дүү үсттэй. Юу вэ? Энэ шүү дээ. Энэний бриж энэний бриж Аа дээр. тий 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 тий. Ганцаараа яа ганцаараа. Ээ энэ бүр Чүтэ хамгийн анхныхын цомгийн дуу юу? Үгүй ээ. Үгүй юу? Окей. Ганцаараа чи 2 3 дахь цомог байна. Хоёр Тийм дахь үү. нь. Татар альбом гэж байгаа, second альбом гэж байгаа. Тэгээ 3 дахь За дууга төр паузлах уу? За тэгье паузлаа. Тарих шеэрлээд байна. За. За 43-аас харлаа. 3 минутын хугацаа. 3. Эсвэл 5 минутаар болох уу юу гэж бодож байна? Аа явж байгаа л юу Лав болгоё тхөө. Дараа нь яг нөө бодож байгаа урт хугацааг ингээд жоохон гүйлгэж Зүд дуу. мөрөж шүү дээ. Энэ бас Зараа. зүд дуу байна. Би уул нь орсон бол гэж. Чи чи ийм эмо юм да маш сайн биз. Би ганцаараа хоригдъё гэл. Яа. Шууд шууд шахасан шин. Өө чи дахилтны үлээ. Би ганцаараа явъё те. Одоо түүхээ би чадаагүй. Юу лээ? Мм үү? Нулимээс сурсаа чадсангүй. Яа. За ханаа жоох эвгүй ханиалгаад байна уу да. Харин тийм ээ энэ одоо корона юм уу юу? Тэгээ самрын ханиад бас байгаа шүү. Оо би Одоо энэ чинь ингээд эдний чинь катлах үлээ. Шууд хүмүүс үзсээр байх уу ер нь. Энэс яг катлч л да. Аа за. Миний скин кэр дээр бол катлсан хамаагүй дээр байсан мэл. Аа би харин катлахгүй бол одоо янз бүрийн юм ярих хэрэгтэй болов солиорох гээд. За манайхан шингэ шээ. Шингэ. Данаас галзуур бол галзуурах дуртай юм байна. Катлах юм бол яах. Шууд ус айлуулах богинохон байвал зүгээр. Яв ёо ганцаараа гэдэг те би ганцаараа одоо түгээ би чадаагүй гэж байна те. Үгүй ээ. Өөр юм бодож бодож байгаад ирсэн чинь бүр ямар ч Өө эн чинь бүр ахиаж байхгүй болчихлоо. Яана ямар хэцүү юм бэ. Энэ бас хэцүү л юм. Парали бичих бас хаяа хэцүү байдаг шүү. А, энэ бол респект юм байна өө хийдэг хүмүүс нь бол. Ганагийн түрүүн хэлсний хулгайлчвал яа гэм бол. Саяны хинтийг ав ав. Чадахгүй юу? Угаасаа энэс нь хасчих юм чи би мэдэхгүй шин. Олон хүн автсан баг. Тэгсний албаар тэгсний албаар ороолаа. Тэгснэ сая миний хинтийг авсан байна. Оноо хаслаа гэж нэ. Нойл. А за тэгье. За. Би бол нэг хэдийн мөксроо тавьчлаа. Яа, Мико юм бас. Мико ер нь хийвгүй байгаа да. Энэ хөл Одоо хорионд санджаагаас бас- төхлөө. Энэ бас манай найз тохиолдсон асуудал да. Тэгэхгүй. Бүх асуудал найзд тохиолдсон Энэ байдаг. чинь нөгөө нэг энэ хажуудаа жижиг юун дээр ингээд Word нэгэд бичвэл бас амар л юм байна л да. Мгм. За одоо санджаагаас эхлэн шүү дээ. Аха. Мань биччихлээ дуус. Байдлаа. За 2 минутын хугацаа үлдсэн байгаа. Хөөх Микогийн камер яач вэ? Би энд байна. За Мико буцаагаар ирлээ. Жохон жохон сони юм сэтгэчлээ. За рек явж гин харатхыг. За энэ чи хараа ингэх юм биш. Аа ингэж байгаа юм байна шүү дээ. За. Йоо. За. За хүмүүс болол. За 1 минутын хугацаа За хүмүүс бодож байгаа хооронд би гас нэг таслаад буцаад ороод ирээ одоох. За. За нэг иймэрхүү юм байна. Та өөрч. Энэ би гарцсан уу? Би гайгүй нү? Гайгүй. Байна. Ясна. За. За. Яаж юм? Мик орж ирж байна. За Мик орж ирэх эхлэе. Санжаа го. Би ороод ирсэн. За. За Санжаагаас эхлэе. Ок. За за мэдгүй би За ингээд дахиад 1 минутын хугацаа байсан бол болоход байлаа. За. За. Жохон. Гэтэ би одоо энийг холбож уншиж үзээгүй дээ. Аа, дахиад нэг үг хэрэгтэй байх юм. Ямар юу гэж дүгсэж байгаа аль би хэлдэг. Ганцаараатай раймлдаг үг хэрэгтэй байна. Пи ун халбгаараа. Йоо. Аа одоо Явсаар хагаад л хүн жамаараа. Аа. За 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 тэгэл гэж. За шал тэнийг ямар ч юу яасан. Үгүй нээлттэй амар хэцүү юм байна. Харин айгүй хэцүү төсөөлсөн чинь. За за. Тийм байна. Одоо яах вэ те? За за ингээд цаг дууссан. Одоо нөөдлөөс эхлэн хамгийн ихний эхлэх хүн бол Санжаа. За. За би энэ хаалгаа. Аа эвгүй юм дуусган дээ. Ээж чинь сонсч байдیں۔ Ээжтэй сонсохгүй гээд амар юм. Эвгүй шээ. За. За. Ганц би эрэхтэй хүний амьдрал юм да. За за. Би ганцаа. Яг ганц би юм уу? Ганцаараа биш ээ, тэ? Дэн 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 дэн. Интро яаж. За. За. Өдөр болгоод X XX эрхийг авлаа. Харж байгаа сэмхэн нохоо минь инээж алдаа тавлаа. Гарыг минь сонин гүнрээс зөөлөн залхисыг нь хин нэг нэг бавыг нь бас өсөлцгийг нь одоо биг нь би ганцаараа яв ёо. Одоо гартайгаа би найзлие. Би ганцаараа яв ёо. Маргааш нь нөгөө гартайгаа би найзлие. Нөгөө дөрн гэж. Аа sorry. Хоёр гартайгаа Хоёр гартайгаа би найзлие. За, мэдгүй. За nice. Би Санжаагийн тиймэрхүү иймэрхүү байх юм бол гэж бодсон хгүй. Би ганцаараа биш ээ. Гонроо авсан залуус зөндөө гэж. Яа. Ямар муухайар явж байгаа хаа. Гэхдээ Санжаа дээр тэгсэн бол бас ер нь бас наа эн чин What? Яаса хануу. Надад тэгсэн бол яах вэ? Хануугийн саяны үгийг блиф. Okay. I got you man. I got you. Гэтэ угаасаа эрэгтэй хүн болгон гонроо тусдаг гэстэй. Дахиад 3 Үгүй юм уу? Хүн болгон эмэгтэйчүүд мэддэггүй юм. Үлдсэн 3 дуун дээр хануу дийслүүлэх Яг үнэндээ биш эрэгтэй хүмүүс ч харин мэддэг байхгүй эмэгтэй хүн ч мэддэг юм шүү. Тий. За тэр гонроо монроо яах вэ? За юу яриад асгаар нариулсан. За. За энэ За дараагийнх нь Руби. Руби рум. Аха, карантинаар ингээд ганцаараа ганц би хоригдож байгаа хүмүүс зориулсан дөө. Ганц би гэдэг нөгөө нэг сингл мингл гэсэн утгаар штэ. Яг дачил юм байна штэ санаа шиг. За окей. Санаа шиг саа. За за за. Чи ганцаараа ганц би нэг юм олоод авчихгүй дээ. Чи ганцаараа ганц би. Угаасаа заяа чин тэр сингл банд чи ганцаараа ганц би. Хостой биднийг хараад нулимсаа тэрч чи ганцаараа ганц би. Ядаж баруун гар чинь байгаа юм да. Гинэ Санжаа гэсэн. Тэрийг хэлэхдээ нуугдчих идэв. Санжаараа явчих шиг дандаа нэг тийм. Дараа англиар мангалтай холбоотой тийм. Яг яг тулгамдж байгаа л та. Өөрсдийнхөө тулгамжийн асуудлыг дуулаад байна шүү дээ. Хүн хорионы үед хэцүү л байгаа. Угаасаа эхний өдрүүд ойрын өдрүүдэд айгүй хоорны байгаа. Харин тийм. Гүй чи тэгээд 20-од байгаа юм чи хоорно идэхгүй яах вэ? Тийм. Тэгэл баруун гар минь. Миний хэлж байгаа. Миний хайраа өөр сэдв байна. За Мика хөл хороонд 20-нд дутагдж байгаа юмныхаа тухай дуулъя. Гэхдээ энэ бас манай найз тохиолдсон юм аа. За тоглох тухай заяа. Би гэртээ тоглох гэхээр хамтрагч байхгүй ганцаараа хин нэгнийд очие гэсэн ч тэр нь бас ганцаараа 13 сууй гэхээр дахиад хоёр хүн дутаад байх юм, дахиад хүн дуудах гэхээр QR-гүйгээд новшоод байх юм. Би ганцаараа тоглоё. 5 мод нь нийлдэггүй. Би ганцаараа тоглоё. Гэлийн тойтхон нэрдэггүй. Би ганцаараа тоглоё. 3 мод нь нүхчихлээ. Би ганцаараа тоглоё. Хоцсон ч мөнгө нь ирдэггүй. Яа. За энэ хүний Тэгвэл янз. Ганц бол амар гоё сэдв байлаа. Мико одоо бидний дунд бол рефер байгаа. Ямар амар Ганц урлагийн хүн байгаа. Гоё амар креатив амар мэдэрлээ тий. Тийм ер нь амар мундаг юм байна. За Микогийн дараа тэгвэл одоо маних чи инээдтэй юм байна те тэгвэл. Би ганцаараа сингл одоо хүртэл хүнтэй суугаагүй. Би ганцаараа гэртээ цонхны тавцан дээр суугаагүй. Би ганцаараа хоригдно. Нулимс урсаа дуусахгүй нэ. Би ганцаараа вакцин хийлгээгүй. 50 мянга авахгүй нэ. За нэг иймэрхүү тэнэг. 50 мянга авахгүй нэ. 50 мянга өгж байгаа юм уу? За одоо дөкө. За тэг тэг. Тийм хууль санаачилсан гэдэг байгаа зү тэ бүр. За би юу? За би бас нэг жоохон өөр өнцгөөс харах гэж үзлээ. За энэ Ягаад дархан догоо болохоор уу? Биш яг карантин Гаднаас нь хоригдсан аавын тухай дуу шүү заяа. Энэ явах яа. За За. Юу гэж хэлтүүлээ? Би чамд хайртай гэдэг үгээ хэлий хайраа чамд дараа хин нэгний хин нэгэнгүй гэрте баймаар байна ганцаараа. Хөл хорионд хүүхдүүд галзуурч байна араатан зангаараа. Цонхны цаан зунцааг ирсэн ч гараад явбал торгуулн цагдаагаараа. Би ганцаараа амарья. Одоо түхээр би ажилдаг. Би ганцаараа амарья. Цонх сэвэлцэхээр сэрчих ёо. Яа. Гэртээ ганцаараа баймаар байгаа аавын тухайд байна. За. Нөр хідээ. Бас өөртөө тулгамдсан югаал дууссан. Зовлонгоор дууссан байна. Мико шиг манай найз биш. Найз биш ээ. Яг энийг гарахт л их нэртэй үзүүлэхгүй л болоо шүү. Хас хасчих уу? Албаар хасаад 0 оноо авах уу? Яа яа яа. Аа за за. Оноо авъя л да нэг мэгч гэсэн чи би 0-сон бол. За за. За Баатра. За. Баатра сонсогдохгүй. Баатаргийн мик явахгүй. Баатраа. Амар Ам нөлөөлөд ам. 5 оноо. Зүгээр ингэсэн биш. Ом. За одоо одоо яар да. Баатра байна уу? За. Микэ нэг салгаа залгаж үзэх үү? А бүр За ороод гарчаад ороод. За орж ирнэ. Йоо ёо ёо. За одоо сонсогч байна. Одоо зүгээр үү? Сонсож байна. Камер нь орж ирв. Тэгээ дөрсгөө юм те. Аха. Яга гацчихв. Хүлээж хүлээж ингээл алга бол. Орж ирлээ. гацчлаа шүү. Аа. За За, одоо миний- гоё. Болж байна. Санаа нь бол ийм байхгүй заяа. Архин дуртай нөхөр заяа. За. Тэгээ архин ууж чадахгүй. Найз чинь зориулсан уу те? Найз чинь түүх үү? За тэг болгүй бол. За биш хин нэгэн хин нэгэн заавал авах хэрэгтэй бол за би авчих. За би шүү. Би гэртээ ганцаараа цагдаа бүслээд би чаддаагүй. Би гэртээ ганцаараа дэлгүүр хаалттай бүтээгүй. Би гэртээ ганцаараа мөнгө дуусаад чадсангүй. Би гэртээ ганцаараа вакцины 50 орж ирсэн ч ганцаараа гэж За за. та вакцин гэдэг. Зэ зэ За, Ану. Йой. За үгэлж үзэж амьдралдаа үгэлж үзэж байгаагүй хүн шүү. За зүгээр. За. Би гэртээ гэдэг үг цээж нь ганцаараа хин нэгэнтэй Discord-оор яри чангаараа гэртээ хоригдоод тэнмээр сэтгэл дээвэрч ийн цонхны цаана хавар ирсэн ногоо дийлгэрч ийн сэтгэл минь найзуудыгаа санах сэтгэл хөвөрч ийн би аяа өөрч зөрчсөн үү цуглаад Хамаагүй. дууга ганцаар аялна би бусдынхаа хайрыг гуйныг л дурсаал цонхны цаана хоосон гудамжнууд суннаад л. Хамгийн ихний. Аа. Nice. Бас гоё. Ваа. Янзын бичсэн биш. Үгэлтийн нөгөө болоор байдаг нас. Одоо дахиад сайн За за. Мик арай. Мисс Jenny Мэни шиг юм. Rhyme сайн зохиогоод ивэл Molboys-д орох ирээдүй байна. Оо баярлалаа. Mol boys boys and girls болцсон уу нөгөөдгөө. Mol girls, mol boys and girls. Дид сувг үүсгэсэн. Руби хоёлаа сувг үүсгэе. Аа. Окей. За. Баруун гармаар ирж байна. Монголын байдлыг танилцуулах уу? За тэгээ. За. За, гана анаа танилцуулна уу? За за шүүгч нарын ногоор за за Хану 3, за Баатара 2, Хану Арчу 4, Дөг 3, Мико 5, Санжаа 4, Руби 3 гинэ. Яа. Зэ. Зүг гэсэн мэт. А зүг. За за. Тийм оноо гэсэн байна гинэ. Би юу гэсэн энэ өөр хүмүүс. Монгол хүний талаар дуу байл гоё юм байна. Хүмүүс. Ганцаараа гэдэг юм. Өөр олон хүн байгаа юм байна шүү дээ. Шүүгч. Тий, өөр олон тий өөр хүмүүс байгаа шүү. Надад Хану нэг амар хэцүү юм байна. хану миктэй чихвчээ доош За. болчих. За бүгдээрээ дараачийн дууг үзцгээе. За. За дараагийн дуу. дуу бол Би энэ видеон дээрээ бас. Стриг нь орж ирсэн үү? За. За энэ нараа юуны зургийн сансрын нисгэгч. Оо нөгөө нэг Monster. Monster. Аа. Уу нана юу? Явгүй. Ямар дуух Monster. надад бүгдээр таацгаая. Эний сэдв бодвол Дээр. шарцны талаарх дуу. Шарцны. Шартлын талаар дуулна. Сэдв нь. За энэ дуу бол Дууг нь мэдх юм болов. одоо сонсгон доо. Дөг чи дөлгөө чи нэг эдэлсэн юм уу те? Чиний нэр биш сайн. Мондыг Би энийг эдэлсэн. Та нар мэдээгүй юм. Вау. Ой чи Энэ ямар дуу юм бэ? Мас мэдгүй юу хөрхөө. Ямар Мэдгүй байх юм бэ? Вандаа бо, вандаа. Энди боо штэ. Дууных нь нэрийг хэлдэ. Аймод боо штэ. Хармааргүй байдаг. Ее. Тэр нь дооных нь нэр нь юу вэ чи? Сайн бодож үзсэн үү? Сайн бодож үзсэн үү? За. Аа шаардсан тухай дуу юм уу тэгээд? Тий. Сайн бодож үзсэн үү? Би Ингстар байна л да. Яа энэ амар амархан юм биш дуулан шаардлага. Тэгэхээр дахилт нь шууд орж ирж штэ. Аа шартлын Би тухай юм хийдэг уу? үү димээ хаа тийм. Дими дими бүр балран шүү манайс. За окей. Ойлголоо. Энэ дууг мэдгүй юм байна уу? Гарсан. Дөг мөг мэдгүй байж магадгүй. Би сонсож үзээгүй юм байна. За дахилтыг нь сонсчихгүй. Тэгээд дуу готраач за. Салмааргүй байсан, салмааргүй байдаг. Ээ э. Ингээ Рубигийн дуу. Харгүй байдаг. Ээ. Одоо бүгд адилхан юм бичин дээ. Сайн бодож үзсэн үү? Би чам зай тавьж өгөх үү? Хүлээхгүй. Энэ их нэ аргагүй. Мундахгүй. Богоор чи дуудахгүй. За, Үгтэй. За. Тэс холд чамайг хүлээх үү? Чила намайг хүлээхгүй гэж байгаа юм те. 100 пауз Яа байх юу уу? ч нэ. Сонсоод гоё л ш. Шартлын тухай тий. Тэ. Бодож үзсэн. Шалталт. Аа Бүгд шалтжсэн биз дээ. Шаардл да. Сэтгэл зүйтэй. Сэрэмдэ бүгдээр. Ер нь дахилтан дээр нь л хийвэл амар юм байна л та. Харин тэгэр тархав. Сайн бодож үзсэн үү? Тийм байна те. Хүлээгүй. Салмааргүй байсан чи хармааргүй байдаг. Амар үхтэй. Гоё дуу шүү. За энэ маш гоё дуу байлаа. Яа. За. Одоо хануугаас эхлүүлөө. За, юу яах вэ? Тэгөө тэг. Одооход тэгвэл. Би нэг За. яг надаас ихсэн ч ахгүй. Тэг тэг би эхлэе. Одоох. За нэг 2 3 минутын дараа эхлэх үү? За тэгээ одоо 2 минутын дараа. Яа. Гэтэ энэ донд шартах дуртай ганц л хүн байгааг би мэднэ. Тэр нь гана. Дуртай. Тий. Би бүр Тэгээ дуртай ч биш л дээ. Гэтэ зүгээр гоё гэж. Үгүй хаяа гоё байдаг шүү дээ. Play time дээр ингээд шүнжэнгөө ууж байгаа өглөө нь тасраад шартаа зэрэх гоё байдаг үстэй. Та нар тэгжсэн үү? Тэгэл явал банти идэл play time-ар л та тэрнээс байнга дуртай биш. За энэ жил сайхан play time явах юмсан. За явах уу? Дахиад За. манай найзын тухай дүү. Одоо голоос эхэлнэ шүү дээ. За одоо. За. Тэгээ Хану Мико гэж очих юм тийм. Окей. За. Би салмааргүй байсан ч ажилтай байсан. Тол толгой ангаасан ч дотор бүрхэг байсан. Тойрог тойрог эргээд би бөөлжмөр байсан. За тэгснэ. Умар байвал эдгээр хамгаалагч уудаг л байсан. Умар л байсан. За нэг тиймэрхүү. Умар байсан бол элэг хамгаалагч Умар л байсан. Чи сайн бодож үзсэн үү? Өчигдөр юу болж өнгөрснийг эндээс холдож явахгүй бол чи лав намайг бөөлцсөн гэдгийг мэднэ гэж хэллээ. Ер нь бол нэг юм өчигдөр нэг охинтой шоудаад тэгээд нэг газар хончоод өглөө нь найз тэр охиноосоо зүгтааж бөөлцчүү тэгээд бөөлцсөн нь нууж байгаа заа. За би явах уу? Энэ бас манай найзын түүх л дээ. За шүүгч шүүгч сонсч байна би. А за сонсч байна. За. За. Танаа найз нь дөкү гэсэн. Бараг. Тийм л дээ. Өчигдөр заа. Өчигдөр би уумааргүй байсан ч хармааргүй байсан. Толгой хагарах гэж байсан ч хүүхдээ хөргөж өгмөр байдаг. Их нэртэй таармааргүй байдаг. Гэтэл гал тогоонд сууж байдаг. Найзууд дахиад залгаж байна. Уумааргүй байдаг. Харин очиод ирээ тийхүү. Гэрээ цэвэрлчгээд гарах уу. Хоолоо хийж өгөөд явъя. Ви зөгчгөлдө тийхүү. Яа. Nice nice. 2 хоног дамж шоудах гэдэг байгаа байхгүй. Тийм байх те. Харигдах гэдэг нь дуудаад. За дараагийнх нь одоо хаашаа явах вэ гэж? Баруун зүүн. Эхлээд дээшгээ яв, дараа нь доошоо яв. Тэгэхээр кино задлан гэсэн. Биш надад өөр амар сонир. Дөк дөк сүг. За дөк. Микрофон нэгэрээ. Түүнээс хойш годлоороо яриадсан юм уу? Тийм шүү дээ. Сая нөгөө нэг эмнэлгийнхэн цаг болчлаа гэд би сая босч бахан явж чадрлээ. Аа юм бодогддгүй. Түр яачих вэ? За тэгээ Рубигээс явчихл тэрвэл. Тэхүү. Энэ тэндээсээ түр явж байгаа. За эсвэл maaхан бэлэн болсон нь явчихл тэ. За тэгээ. Ер нь гэхдээ райм бичнэ гэдэг хэцүү урлагийн бид нар чинь бас. Харин тийм ээ. Энд өдрийн цаг чи сони юм байна. Шүн мөн байх хэрэгтэй юм шүү. Арх мархны юм чи шүн орж ирвэл айгу байлаа. Тий. Нэг би нь өөрөө ингээд Ано бэлэн болсон юм байна. За уншвуу. За. За ано энийг сонсъё. Би нөгөө бас би дундуур нь нөгөө аяа цоош нь анх удаага нөгөө аяа алдчих магадгүй шүү. За. Тэрийг харж санаагаа олоорой. Ямааргүй яасан, ямар л байсан. Аа за. Би босмооргүй байсан ч уумааргүй байдаг. Ее. Толгой хагармаар тичмээргүй байдаг. Ее. Хоруу замын шарталтай тайлахыг сурмааргүй байдаг. Уухтай гой байсан ч удаах нь хэцүү байдаг. Ее. Сайн бодож үзсэн үү? Би эмээ уугаад хөвтөх үү? Эндээ дээшээ хараад байж ах уу? Би лав яг л үхлээ. За. Иймэрхүү л. За дараачих нь өнөртөж шүү дээ. Окей. Энэ хоёр ингэж бөөлж байгаагүй юм шүү дээ. Сүүлийн хоёрын өөрчлөлт ингэж гоё болох юм байна бас. Чи сайн бодож үзсэн үү? Өчигдөр юу болж өнгөрснийг эндээс хурдан холдож явахгүй бол чи лав намайг танихгүй гэвэл гоё юм. Намайг танихгүй. Нэ тий чи лав намайг танихгүй ингээд өчигдөр юу болсныг мэдэхгүй тэгээ хоёлаа тасраа ивцсэн хоёр ба гэвэл бас. Чи өөрөө ч танихгүй юм шиг байна шүү дээ. Тий танихгүй байхгүй. Чи лав намайг танихгүй гэж аахгүй. Би ч чамайг танихгүй гэсэн. За баа. Санжаа манжаа яваарай л яваач яагаа. Манай арай болсон. Энд чи угаасаа юугаар явна гэсэн дээ. Бэлэн болсноор л явчих дөө. Яг уу. За Баатра Санжаа Руби гурав үлцээ. Аа за. За хин явах. За Баатра юу? Баатра явах уу? Бэлнээс тэгээ. Би нэг бичих шиг оролдлоо. За. Би сэрмээргүй байсан ч унтмааргүй байдаг. За дахиад явчих. Би сэрмээргүй байсан ч унтмааргүй байдаг. Би уумааргүй байсан ч согтмооргүй байдаг. Дотор байсан сторигоо хармааргүй байдаг. Доглож шоглсон ч би сторигоо устгамааргүй байдаг. Чи сайн чеклэж үзсэн үү? Би чиний хаягаар орчиж үү? Согтуудаа уцаа оролдож үү? Сарьсан дүрстэй стори чи үзсэн үү? Йоо, найз гоё. Сарьсан дүрстэй. Сарьсан дүрстэй. Ooh, that's amazing. Би уумаар л байсан ч согтмооргүй байдаг гэвэл яг гоё болсон юм те. Тэгж тийм утгаар явсан уу сая? Тийм. За тийм. Зөв. За хануу засчих. Засчих. За гоё юм. Үнэхээр гоё нэ. Янз юм байна. Та хэд ч юм. Та хэд комедиан болооч. За за би явчих. За Руби яваарай. За. За. Би шартмааргүй байсан ч тасармаар байдаг. Yeah. Амьдралд нохлоола тэгчмээр байсан ч бас уумаар л байсан. Yeah. Тариу замаар би цэнэг гугаад юунаас ч яахгүй уулаа. Yeah. Маргааш нь шардмааргүй байсан ч дахиад пив уусан, дахиад зүв орсон. Гэхгүй юу? Зүв орсон. Үгүй тэгээд орсон юм уу тийм? Орсон тийм. Тэгээд ингээд тариул яваад байгаа байхгүй. Сайхан зүв орох юмсан. За за. Шараа пивээр тайлчаа зүв орсон юм шүү дээ амар. Ану арчууд гэтээ шартчаад бөөлж үзег өгсөн те. Ганц нэг байсан баха гэтээ арай ч ингэж ингэж айтлаа бөөлж байгаагүй юм байна. Айтлаа. Айтлаа. Юу гэсэн үг юм бэ? Айд бөөлжгөр айдгүй юу лээ? Шартгаас айтлаа юм шүү. Шартчаад ингээд босч чадахгүй ингээд шүүс чин гоожоод ингээд шүүсээ арчмаар байгаа чадахгүй байж үзег юм. Чи үнэхээр жаргал амьдрал ганцхан л үзээ. Гоё штэ. Би ч нэг ууж чаддгүй л дээ. Би бол хүн сайн шахдаг шүү. Хамаас хол явъя. Хүүе нэг шахуулж үзсэн. Хануу ч муу юм байна. Хануу одоо хүн шахаж хануу одоо хүн шахаж байгаа микрофоны нэгдсэн билээ шүү дээ. Монгол ТV-ийн шинжилгээр. Би амар гоё. Хэдүүлээ уух байлгүй дээ. За сайн. Тэгээд ханууг биш анууг яг бөөлж үлээ гэсэн. Тэгээ өглөө нь Рубиг шарыг нь пивээр дайлуулаад тэгээд тайлуулаад тэгээ оройн 100 оръё. Яа. За. За за. Зүгээр. Би дундуур нь явж хүүхдээ хөргөж өгөх юм байна. Би нэг шаардчаад маргааш нэг арх үнэртэй дийдэн шүү дээ. Арх усны маргааш нь. Тэгээ надад чи нөгөө хонцын ярих гэдэг байна. Тийм хонцын ярихны цагдаа магдаатай холбоотой л юм биччихлээ. За. За. Цагдаатай тармаагүй, драгер руу үлэмбэргүй байдаг. Ее. Толгой өвдсөн болохоор цагдаа руу ихцэлж би хармааргүй байдаг. Ее. Ториу замаар явж барин дундуур би зүгтаамаар байдаг. Ухаан санаагаа уралдуул би зүгтмаар л байдаг. Чи сайн бодож үзсэн үү? Сайн идэх хэрэгтэй. Эндээс холдож цагдаагаас зүгтахыг чилав намайг олохгүй. Иймэрхүү л юм бичлээ. Маргааш нөгөөс яг тулгамддаг баха за. Жолооч яг нэг хонцын ярих дээр үлээлээ гэж хэлсэн болохоор яг мэд. Юу вэ? Маргааш нь одоо ингээд шатцсан байгаа штэ. Тэгээд үнэртүүлэхээр үнэртд юм уу? Үнэртэн штэ. Хей. Хашаа 6 сар байгаа штэ. Хатан. Тийм үү. Чи нөгөө залуу болохоор чиний элэг чи айгуу дайжгүй байхгүй хонц монцгүй ингээд. Үгүй би ер нь бол уудахгүй байхгүй юу. Тэгээд мартаж тогтож үзег болохоор Тийм. Хатнаа Би ганц үзээч. Гэтэ миний гол бол маргааш өглөө нь амар үнэртдэг байхгүй юу? Би бас удаггүй шүү дээ. Бодлоо яриад байгаа би таныг Нээрээ. зогсоогоо гэдэг Монгол ТV дээр. Би ч Өөр юм болоо явчлаа нааж. За за оноогоо сонсё. Би унших уу нэрээ би унших хэрэгтэй лөө. Тэн дөг. Тийм шүү дээ. За за. Оноогоо сонсё. Адилхан баахан хүмүүсийн нөгөө адилхан сэдв явчлаа. Би согтмооргүй байсан ч хармааргүй байсан. Толгой гудаасан ч тасармааргүй байсан. Ее. Тасарсан байсан ч тэндээ унтмааргүй байсан. Ее. Ууралдаг ч гэсэн чамтайгаа уулзмаар л байсан гэх их нэртэй хэлж байгаа байхгүй. Өө энэ сэдвэр бас асна гэсэн үг. үг. Би чам зай тавьж өгөхөө ерөнхийдөө намайг хөөж байгаа байхгүй. Аа айхнаас болоод ингээд Амьдрал өрнөө сар гэн тиймэрхүү л тиймэрхүү юм бодож амжлаа. жоохон dark юм тий. Гэхдээ ер нь их нэртэй болоод ирэхлээр эхнэрүүд чинь яг юм юм уухлаар дөрвцдэг. Уусаа маргааш нэгээ салчихдээ штэ. Өглөө нь салаад оройн буцаад нийлнэ. Хатна хай. Мик нь мьюттэй шүү. Хатна орж ирсэн байна. Хай хатна. Хатнаа зүгээр ажиглаж харж Шүү. Хатнаа шүү. Тийм ээ. За хатнаа нэг бүжгэлчих одоо. Бидний баясгаад тэр бол дараачихын дуг сонсч. Оноо сонсож шүү дээ. За оноогоо сонсоо. За оноо юу тий. За За ноён хануу 3 оноо, Би бүр зүгээр Баатра 4 оноо, хануу арчуу 2 оноо, дөг 3, Мико 4, Санжаа 4, Руби 3 гэсэн оноонууд өгсөн байна. Яг зөв оноо юм уу тий? Аа за зөв гинэ. За за. Ее. Okay, let's go. Окей окей. За одоо хоёр дуу Дараагийн үлдсэн. дараагийн Хүлээх үү? шийдэл. Үгүй юу. Одоо хоёр дуу үлдсэн байна. Шийдэл. За. Шийтгэлээ. Тэр бараг шийтгэл юм шүү. Би нөгөө Рубигийнх дээр бол ийм румба мумба, памба мамба, чамба, street dance орж ирэх баг. Бүжиглээд байгаа шүү. Яана бүжиг мүжиг байхгүй. За watch Нэр stream-д шал өөр юм хэлгэнэ шүү те. За Газар next дуу. Өглөө сайхан дээр цөөвөн гинүү. За. За дараачийн дуу болвол Өгзөг За, би- бол бурхны бүтээл гэдэг дуу шүү дээ. за энэ дуун дээр ямар сэдв явуулах вэ гэхлээр цөөвөнгийн тухай дуулсан. Оо, nice. цөөвөн. Цөвөн. Цөөвөн бол бурхны бүтээл. Юу лээ чи нэр нь нэр нь. Аа. Өгзөг сайхан юу лээ? Өгзөг. Гинжин өгзөг гингүүл хайх гараад ирэх байх. Тийм байна. Гинжин. Хардаг охтуудыг дэмжээ. Цөөвөн бас гайгүй л юм шиг. Lyrics-ийг хайх гад Google дээр өгзөг гэж бичсэн чинь suggest-аар хамгийн ихэнд баярбаа гэж гарч ирж байна. Энэ песен дээр Тэр хүмүүс хүмүүс- дээр хөдөлж байгаа хүүхэн бодоод бүртээ байна байгаа. Аа. Nice random fact. Хажууд нь бас бата байгаа. Тий. Энэ ардгар өсдөг гинжи юм уу? Би энэ дууг сонсчмаар байдаг. Аа энэ ардгар өсдөг гинжи юм уу? Тий. Энэ гинжин шүү дээ. Easy шиг харагдаж байгаа юм. Тийм Үг байна. нь олдож байна уу? Олдож байна. Чи шүү. Урлаг цэг юм байна гэдэг вебсайт дээр байна. За окей баярлалаа. Зогсоох уу? Зогсоох уу? Сонсох юм уу? Эхнээс Йоо бата дээр зогсчихлоо шүү дээ яана. За. Хай бата. Бол Бата ороод ирлээ. Хай. Цөв сайхан бол зүс сайхан. Аа тийм нэр. Би бол хаамын Нэр цөөвөн гэлөө. Тийм цөөвөн. Та нар яа цөөвөн дуртай байдیں۔ Харин тийм Той штэ. Уучлаа уучлаа. хэрэгтэй юм нэг ч байх. Яагаад муу юм? Байцаагүй цөв гурилж үгүй. Энэ өгзөндөө анхаардаг охтуудыг гэдгийг Үгүй. райм нь яаж орд ирдэг вэ? Өгзөндөө анхаардаг охтууд. Өгзөндөө анхаардаг охтуудыг дэмжээ. Өгзөг сайхан бол Би зориул. Хин байх. надад хамаагүй. Хин ч ба- хин ч Өгзөг тийм. сайхан охид би зориулна бэлбэн чин өгзөг сайхан охтуудаа би та нарын улаан фэн чин. Яа. Яа. Харин би бас яг цөөвөнд яг дуртайг нь сайн ойлгодог бас. Би бас нэг цөөвөн нэг хиддэггүй. Манай аав залхтал амар тусдаа цөв хэлсээр байгаа. Өгзөг сайхан бол зүс сайхан гэсэн үү? Гинжин. Тий. За. Та нар тэгтээ яг бүгд цөөвөн бол бурхны бүтээл гэж бичиж байна. Үгүй. Байцаа бол бурхны бүтээл, байцаатай цөөвөн шүтгийг. Яагаад их үү? Үш гурилгүй цөвөн байд юм уу? Байгаа шүү дээ. Голыг үзээгүй бол. Гурилгүй болчвол яг цөвөн бас биш болчих واخ тий. Будааг термдээд гурил шиг зураад тий чинь. Будаг термээр гурил шиг зурна гэдэг чинь наад чинь нөгөө юу болно гэсэн үг шүү дээ. Нөгөө Вьетнам цөвөн болчихно гэсэн үг шүү дээ. Гоймоор. Гурилгүй цөөн хийж л байсан. Цөөнгийн гурилны оронд баахан байцаа ичт. Айгу муухай. Ашун. Йоо, үлсчихсэн тулдаанд идсэн. Заваа юм. Та төсөөлдөө айгу муухай гоод. Мэдгүй талхай байвал дажгүй юм шүү. Бодсноос муухай заяа. Талхай байвал дажгүй юм шүү. Талах бол юм болгоныг авард юм шиг байна те. Бараг цөвөнгө талхан дээрээ тавьж идэх юм байна шүү дээ. Тийм. Ногоо тарьдаг айлд очиад байцаас өөр юм байгаагүй юм да. Манай Мони тэгсэн гэсэн. Нөгөө оюутан байхдаа нэг найзынд очсон юм байна л да. Тэгсэн чинь найз нэг л цаана амар хоол хийсэн гэсэн. Амар үнэртэл амар заалж ин да гэл. Тэгэл амар гой хоол үнэртэл тэгэл хоол нь болоод хүрээд ирсэн чинь зүгээр л сонгон хурцсан. Сонгон шарцсан. Сонгон шарах амар гоё үнэрт шүү. Өлсөж байгаа үед бол За хинээс эхлэв? Амар үнэртэй. Талхай байвал тэгэл бас итгэл бах та тийм сонгоно. Харин тий. За одоо анангуус эхлэх юм шиг. Дээрээсээ. За цаг дуусна ингээд дуугаа эхэлцгээе. А энэ яаж эхэлдэг вэ? Надад ганц санаад өгөөч. За дахиад эхнээс дун гэж эхэлдэг. Зүг юу гэдэг юм бол лайв үзэж байна уу? Сонсогч. Аа. Цаа тий. Би болоо нөө. Тийм тийм наадгаар чи эхлэх гэж байна. Би болоо ануу хүмүүсийн цөвөн гайхан, дотоод цөвөн амтагдан яг л өг шиг, цөвөнгийн талаар шүлэг бичихтэй би мар ухан, цөвөнгийн жорыг бэлдэхдээ би хамгийн таарухна нь. Nice. Аж гоё. Нөгөө талаас орж ирж шин. Бас яг цөвөн дургу талаас байна тий. Тийм дөрөв талаас орж ирж байна. Байж болно шүү дээ ямар юм. Гоё өнцөг. Вау. За Баатара зураг болсон байх юм да. Цөвөн бол. А Баатара ороод ирсэн. Би нэг дөрөв өгүүлбэрс цааш явахгүй нэ. За. Тэрийг яа тэрийг өөр сонсцоо. Юу лээ одоо миний хэлж юу? Тий. Аа за. Би бол задлан цөвөнгүүдийн тосыг хэмжинэ. Овоолцсон цөвөн харагдана. Яг л олгой шиг. Хоолны талаар задлан хийхдээ би чэп, хоолны давсыг амтлахдаа би мужик. Цөвөнд анхаардаг охтуудыг би задлаа. Цөвөн сайхан бол над хамаагүй өөхөн. За нэг тийм хөл. Rocket Bay стилээр бичсэн байна. Тэ? Rocket Bay. За төг. Хано хано мань чи да яачлаа одоо. Байц бичээгүй юм уу? Юуны цаг болоо тэгээд надад явлаа. За эхлээд 0 оноо авсан юм чи. За окей. Рубигийн дугаар дээр уулзъя. Sorry sorry. За баяртай дөг. $100 боломжийг нэмэгдүүлж өгсөнд баярлалаа. Амжилт. Нэг амжилт. Аа босд нь амжилт төсөв гинэ. За. За хано. Би бол хаанжин. Тогооч нарын чанарыг хэмжин. За. За. Хонсон зүүн хамгийн амттай. Цөөнгийн талаар ярих зүйл үгүй. Уучлаарай, уучлаарай. Өөр арга байхгүй. Цөөнд байцаа хийдэг охтуудыг хүндэл. Авшаа, цөөнд байцаа хийдэг охтуудыг хүндэл. Цөөн сайхан хийдэг охины охин сайхан цөөнгийн үнэр үнэрцэн хотын гудмаар алхах сайхан уучлаарай, уучлаарай. Цөөн байхгүй, цөөн байхгүй. Энэ хотод цөөн дууссан гэт хотоороо цөв иддэг үний. Та мэдгүй. Окей. Сохтугаараа цөв ийс юм уу хайшаа. Гэхдээ энэ нэг delivery байхгүй шүү дээ. Ямар ч юм rhyme байхгүй чадахгүй өгүүлж чадахгүй. Харин тийм ээ. Над ч гэсэн тийм ээ. Харин тийм хүмүүс чинь ингээ алдаатай байдаг байхгүй. За мик Rhyme чи амар чухал юм байна. Rhyme чухал. Rhyme чухал. Rhyme амар чухал юм байна. Ингээд юм яг тийм delivery чинь байхгүй. Тэгэхээр ямар ч муу хөхтэй байсан гэсэн энүүгээр ингээ аваа явчих. Оё. За Мико. Би нөө өөрийнхөө нэрийг хэлж эхлэх гэжсэн аа. Та нар бүгдээрээ тэгж авах гэж одоо болчлоо. За яа тий. Би бол Минжин. Мик чин гэж. За. Хоолнд анхаардаг огтудыг дэмжий. Цөвн сайхан бол надад хамаагүй мэм чин. Байцаа хийдэггүй бол 7 5 гих чинь. Байн хийгэд байсан ч уйдахгүй би чинь. Хотын гуанзуудаар хисэж хамаг цөөнгийн намталнаа. Жаргалангийн цөвөн алин ч гүйцэхгүй. Сайхан цөөн кара залуус шууд өлсөж эхэлнэ. Сайхан охин нүцгэн байсан ч эхлээд цөөнг нь иднэ. Уучлаарай. Өөр арга байхгүй. Байхгүй. Ийм. За. Бурхны бүтээл. Жаргалан хаана байдیں۔ 13 дээр шүү. Өөр жаргалан зөндөө байдгийн. Одоо нөгөө юуны тэнд бол байгаа. Аа 5 дахь сургууль гэж байсан да. Жаргалан. 5 дахь сургууль тэнд байсан нөгөө юу руу ч байсан. Валют арилжаа 8 шаргын тэнд ч байсан. Аа тийм 8 шаргын тэнд бол яг анхны оргин. Дараа нь 13-т. Амар гоё. Зөндөө. Доош уруудан гутлаа. Бороо ороод байгаа юм уу? Тийм биш үү? Вау. Байхгүй. За хүмүүсээ надад дахиад эхнээс нь тавиад өгөөч тхүү. Би яг яг бүр эхнээс нь райм олоо тий. Тийм, райм олоо. Би болгийн хэмжээнд гэлээ. Өөрийнхөө нэрний ардл жин залгахгүй Руби жин. Би бол хан жин. Тогооч задлан жин гэдэг байж тээ. За окей. Задлан жин гэдэг үү? За. Задлан жин. За яг уу. За. За. Би цэвэн секстрэн гурилыг бас өөрөө зуурна. Тусалсан гурил амтагдан яглдаг баачин. Ер нь цэвэн хийхдээ би яг Ванда Вижн цэвэн сэгсэрдэг залуусыг би тулталтай хэмжээ хийж чаддаг бол цаашаа мэдэхгүй тэгэл ойлгох. Зүгээр шууд уншихгүй да. Хийж чаддаг бол өмнөх амьдрал чинь хамаагүй гэж. Лаа. Оо, цэв хийж чаддаг. Оо. Цэв хийж чаддаг бол зүгээр чи таван ихнэрээс салсан ч хамаагүй гэж байгаа юм шиг та баг. Ээ, nice. Үгүй одоо тэгээд наа чи 20 хэдэн наснда цөв хийж чадчих юм гэдэг чи одоо орчин үеийн залуучууд үү одоо. Өнгөрсөн чи амаагүй байгаа. Nice. За. Санжаа. Ноён санжаа. Би цөөвн дуртай шүү, амар дуртай учраас цөөвн магтана. За, ямар үсэг гарч ирэх вэ? Yes. Өв зөндөө анхаардаг охтуудыг дэмжиж, цөөвөндөө сайн бол надад хамаагүй бөгс чинь. Цөөвөнгийн охинд би зориулна бэлбэн чинь, цөөвөнчин охтуудаа би та нарын улаан фэн чинь. Оройн цагаар жинхэнэ цөөнээр биелав дутнаа. Цөөвөн харах юм бол биелав жинхэнэ гахаан тоорой. Сайхан цөөвөн хараа залуу шүсээ гоож үлдэн. Сайхан цөөвөн хараад хайртай хүнэж мэхэлдэг. Уучлаарай, уучлаарай. Өөр арга байхгүй. Байхгүй. Өөр арга байхгүй. Цөөвөн боо. Цөөвөнгийн араар тавилт. Хоолны хараар тавилт шүү дээ. Тийм, хоолны араар тавилт шүү дээ. Юу бичиж байгаа шүү дээ? Мико бичиж байгаа шүү дээ. Бага. А дөөгчсөн бичээд авчихсан юм шүү. Аа. Зяк. За шүүгчийн үнэлгээ хэлэх үү те? Тий. Тэгээ оноогоо өгж байгаа шүү дээ. Аа. Тэр ирээд байгаа. Нэр хитэн хүн байгаа юм бэ? Наа чи худлаа зүгээр албаар. Үгүй энэ өөр хүн шүүгч байгаа юм. Аа за. Би зүгээр voice нь. Долгион гой сууж байгаа юм байна. За. За Ruby 4, Санжаа 4, Miko 5, Хануу Арчуу 4, Задлан чин 3, Хануу 2 гинэ. Вүү. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баярлалаа. Дадуу бүгдээрээ сүүлийнхээ дууг үзцгээе. За. Тэгээ оноо гэмээр навшсан юм байна уу? За дараа бас дараагийн болвол сүүлийнх нь үү те? Хүсний мөнгөөр. Вау. За. Ямар дуу юм? Молбойсын цөөн биш үү? Омын Молбойс шүү дээ. Цөөн. Оо цөөн байгаа юм аа тий. За энэ дуун дээр хоолоор орлуулна. Ямар ч хоолоор. Хоолны талаар. За яана. Бурхан. Е. За за окей. За. Дуртай хоолоор идэх юм байна шүү дээ. Бууз хуушуур. Энэний lyrics байхгүй юу? Аа Си си байна уу? Байхгүй хаа. Мэдгүй би Google-ч үзэж байгаагүй хаа. Болох. Энэ арай хэцүү дуу юу? Үг нь гарч ирэхгүй нүг юу? Шүүгтнэр энэ дууг сонгосон баг. Энэ дууг сонгосон баг. За. Жогон чанга дуу. Чанга Энэ юм. дуулал тийм дуулалдаггүй энэ амир амир хүмүүс байна гээд. Үг Гаргачихгүй. нь хаав. Үг нь олчих дээр нь эдитэлчмээр ах юм. Үг нь байд тийм байдаггүй хаа. Гана өөрөө дуулаад өгчгөө нэг нэгээр нь сайхан өглөө босоод гэд наана. Тэг сайхан раймаар нь л дахиад сонсох юм. Дахиад дахиад нэг сонсч идэх үү? Дахиад сонсъё сонсъё. Би One more time. өглөө босоод Аа энэ бас зөв амар амар кринж санагдаад. Өөрийгөө харж чадахгүй. Өлөн ходоод минь хичээд араас нь дараачийн нь хоёр мөр нь юу гэсэн бэ? Үлэн ходоод минь баярлаж намайг гүнхээр сайн шаан. Өчигдөр гуйрал ирсэн хаанаас гэж дорн говь сайн шаанд. А юу вэ? Асууя, үг асууя. За. Аа би мөгт цөвөнд дуртай гэдэг тэрийг яваад өгөөч. Би мөгтөн цөвөнд дуртай, банднер мөмтэй бичко дуртай. Аа, Тэгээд мөнгөтэй араас нь- бичгүй гэдэг. Дараа дараа дараа. Лал руу чамаагүй- дараа гэж штэ. Бүтнээр нэг яв, бүтнээр нэг яв. Лал руу чамааг үнэлэн нөгөөдгөө сэгсрэл дээр чинь харин би чамааг дүгнэн цөөн сэгсрэл дээр чинь. Аа. Энэ мас сайн мэдгүй хаад. Үу чи сая 500 үзсэн юм биш үү? Йоо, наа чи амар шүү дээ. Наад хоёр чи наа дуугаар чи нөгөө ари аурыг ч илүү нөгөө баар маранд галтуур хийгээд гашраад байсан. Энэ нөгөө хин манай энд ингээ гинж зүүцэн байгаа нь ямар учиртай юм? Гинжин болж Гинжин гинжин Юуны юм. талаар хаагаад өгөөрэй. Дуртай хоолоор. Дуртай хоолоор. Өссөн хоолоор өөрчлөлт. Рэпрүүд ингээд нэг худлаа үнэн зүгээр ингээд шар мар зүгээр худлаа тий яг мэддэхгүй нэг гинж үсэн байдаг шүү дээ. Тэрийг очлоод яг Том гинж. зүгээр албаар зүгээр гинж бол гинж гэдэг. Гинж. Та нар тэр гинжийг хаанаас олсон юм? Нохооны гинж. Оо ямар айр. Чин жил 131 урд байдаг гинж. Оо Оо ёо ёо. Том ачааны дээр гинж. Дахиад нэг яваад Ачлан. Энийг тэг өөр хоолоор орлуулах юм уу тий? Тийм. За гадаа дахиад яваа. Өглөөний хоол юу лээ? Нэрийг нь юу лээ? Юу гэж хэлээ? Өглөө Өглөө босоод цөөвөн дээр нь сүдээ цаашаа. Үлэн ходоод нь баярлаж намайг үнэхээр сайшаана. Энэ үгийг хэн бичсэн? Аа өөртөө л бичсэн. Өөртөө. Бүгдээр Агуулга. нийлээд өө эсвэл нэг л аа. Ганц хоёр хүн баха. Бабу мөгд болго гана. Яваач яваач алив яач ба. За гана яваач. Өчигдөр өчигдөр гурил ирсэн хаанаас гэж дорн говь сайн шаанд өдөр болгон цөв ингэж сэтгэл ханамж ханамж сайн шаанд. Би мөгтөө цөвөнд дуртай. Амьд мөмтэй бичко дуртай. Дуртай. Шулруу чамааг үнэлнэ. Өгдгөө сэгсрэлтээр чинь харин би чамааг дүгнэн цөөвөн сэгсрэлтээр чинь. За. За тэг дахилт байгаа. Өглөө босоод цөөвөн юу Өглөөний хоол хүнсэн. Аа. мартсан байна. Юу вэ? Өглөө өглөөний хоол хоосон цөөвөн дээр сүйтэй цай. Сүйтэй цай өдрийн хоол нь тосон нэгтсэн сайхан цөөвөн, оройн хоол шар ариг нэмхэн тэгээд цөөвөн. Энэ бол миний мөрөөдөл хамаачи өрөөдөл. Юу вэ? Би чамд өргөн шүү дээ. Би зөв сүүл болдох юм гэлсэн ба чи. Ай ялуулаач юм. За за юу лээ? А за болох. Шалаа шалаа. Амтгүйхэн цөөн эзнээс амтгүйхэн пүс юу лээ? Амтгүйхэн пүс эзнээс амтайхан цөөн шаа. Доотхороо биш юм а гэд тэгэхээр таашаа шал. Найз охин чи хоол хийж чаддгүй бол түүнийг хаяадшаа. Гэхдээ яг хөө зүгээр хөгшөө түүнийг хаяашаа. Амар агас тий. Харин ийм болохоор нөгөө энд тэнд дуулалдаггүй юм жоохон хаард өгтэй байна гэд. Саг байна гэд. Үгүй хамаг дуу чинь бүгд ийм хаард юм бэлээ шүү дээ угаасаа. Тэгэхээр чин дуулдаг байд юм уу? Зөөлөн дуу байгаа бас. Даал таалсан юм. Зүгээр л тэгж худлаа ярьж явах туфтаа байд. Тэр нэг газар дуулалдаг байхгүй. Тэгсэн чинь тэр нэг дуулуулж байгаа нэг хан. Энд чинь баг жоо хүмүүс шүү дээ. Энэ шаалцалдан малцалтай гэж дуулж болж байгаа юм гэсэн. Зүгээр яа гэдэг бисагаа шаачаа штэ. Гэж байгаа байхгүй. Нөгөө шаалцалтай гал шаач шууд тэгээ шаач штэ гэдэг хэлж байгаа. Тэр нэг гоё яхтай юм. Гэтэ бид нар уулзалтаа гэж дуулсан. За энэ дээр ч ямар ч үг орж идэггүй шүү. Хүүхдүүд бүр гэтээ яг өөдөөс дуулахдаа шаалцъя гэж дуулаад. Болохоор оцсон тойлоо уулзъя гэж амар зөөллөсөн чинь. Энэ зөгчөө жоохон хэцүү юм байна л. Аа. Аа хэцүү хөл юм сонгоч. Sorry. Нөгөө нэг би мөгдөө цовын дуртай, баннер мөмтөө бичгэн бичгэн дуртай. Хичээ дараас нь юу гэдэг лээ? Лалдруу чамааг үнэлэн үзгээс эсрэлтээр чинь харин би чамааг дүгнэн цөөн сэгсрэлтээр чинь. За би нэг юм зураа тавьчлаа. За. Аа чи үнэхээр хурдан юм аа. Би бүр юу ч одоо л юу ч харна. За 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 явъя газ. Мама замаа хажууд хүрч ирсэн. Аава компьютер ажил хийж ин гэдэг. Аава чинь ч хурдл тоглоё тоглоё гэдэг ш. Манай хүүхдүүд бас намайг эргэжээл гарлаа сая. Юу гэж чинь? Чи арай том болцсон болохоор чи ингэж цаашаа гэдэг чинь аавны ажилтай байна гэд. Надад бол тийм байхгүй зүгээр хурж ирээл аава. Ла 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 ла. Аав энэ хадаа хад. Аав энэ хадаа хадаа миний баба хадаа. Тэр баба хадаа. Яна энэ манай хүүхд нэр ийм багасаа яна. Баярлалаа. За аавыгаа л өрөөж байгаа юм тий. Аав нь юм биш үү? Аав нь амар ажил хэрэгчтэй юу ярьж байгаа та нар шүү. Хайд нэр. Ямар хиний хүчинд өнөөдөр энэ контент хийгээд байгаа. Сайн бодно шүү. Сайн бодно шүү. Сайн бодно шүү. За яа. За хинээс явах вэ? Мико яв дараа нь би яв. Эсвэл ихтэд муу хоол идчихээ дараа нь сайн хоол идэх юм уу? За хин ч яах вэ? Хин ч яах вэ? За Мико яв. За. А за. Бороо орохоор банш бороо орохоор банш дээр нь сүйтэй цаашаа өлсөн хүүхдүүд минь намайг үнэхээр сайшаа өчигдөр шаардсан байсан болохоор хоолгүй хонсон хүүхдүүд өнөөдөр бороо орсон болохоор бөөн баяр гүйлдээд би баяжтай цайнд дуртай банднер байцаатай цовинд дуртай андууд намайг үнэлэн банш чимхэлтээр минь харин би үнээгүй болохоор сүүгээ аван дэлгүүрээс. Вау. Баяжтай цайны борооны брэнд тоол. Бороотой. Аа тийм байна те. За бороо ордог бодоол зүгээр за баяжтай цай гэдээ ирсэн. Гэж зурж байна. За явъя. Өөр байна уу? За би. За. Би ер нь л маханд дуртай. Гэхдээ яах вэ? Бас ногоонд дуртай. Хүмүүс надаас асууна ямар дэглэм барьдаг вэ? Харин би бодно шүн босч юу идэх вэ? Йоо. Флексинг аа. Босч юм идсэн ч гэсэн таргалдаггүй гэж байгаа юм те. Йоо. Хүмүүс дэглэмийг асууж явах та. Яг надтай яг адилхан юм байна. Харин тийм жин юм хийсэн те ёо. А би бол надад ч өсөхгүй байгаа. 2 3 болчих юм. Хөөе. Руби яг турхаа байгаад л баярлал. Чи яг нэг ингээл жин нэмэл хитрээ явчих юм бол хязгааргүй. Их тесрэлт шиг. Үгүй баха. Үгүй баха. Үгүй тэгж болмооргүй наа. Нэг жин нэмвэл coming soon all я. Аа. Би тэгээ сая карантинаар уг нь амар идээд яг 50 болж байсан аахгүй юу? Тэгсэн чинь дахиад идээдсэн чинь 47 болчихсон шүү. Хөөх ямар сан. Хаашаа шингээд вэ? Уг нь идээд байгаа. Хэдүүлээ тайлагдчихгүй нууцуудыг нэг илрүүлэх. За. Ануу байна уу? Ануу авахгүй бол явъя. Ануу яад нэг явъя аль гэлзээ. За хануу явчих. Чи бэлэг болцсон юм чи. Араас чи би явъя. За энэ нөгөө хонсон хоолны талаар дуусна. За. Өглөө босоод хонсон хоол шаана. Өглөө босоод хонсон өглөө босоод хонсон хоол шаана. Өглөө ходоод минь хурцтаж 0 шаана. За өчигдөр хийсэн хоолыг хаалааж нам шаана. Өдөр болгон хонсон хоол шааж ходоодны хор тавдар шаана. Яа. Хонсон хоол нь дургүй. Дуртай. Банкнер хонсон хор идэж ходоодны хор хор тавдар шаана. За мэдгүй нэг юм. Яа. Яа. Savage шүү. Бас мессежтэй байна шүү. За. Өглөөний хоол гэдэг дуу байна. Дууч тий дөрвөн мөр байна. За. Өглөө босоод би өндгөө шарна. Талхан дээр тавиад ширээ рүүгээ явна. Кофе чана дуухаар ходоод минь баярлан хамт нь холж идээд ажилдаа гарна. Аа. Окей. Айгу official явлаа шүү дээ. Тийм ерөөсөө л дуу бичиг. Угаасаа ийм. Хоолны талаар дуу бичгээл ийм л дуу бич. Тэр нөгөө хануугийн дугаар хануугийн дугаар дээр нөгөө коммент бүгдийг ингээд тодорхойлоо коммент бичсэн байсан юм шүү дээ. Яг тэр журмаараа л явж байна ануу. Хүн угаасаа ийм. Иймэрхүү хитрхи official хүмүүс яг ийм улс төрд орох хэрэгтэй байхгүй юу? Ингээд нэг тийм яг official нэр нь санаа зовоод мөнгө иддэг үү? Нэр би яг тийх байгаа. 24 онд хэдүүлээ ярьж байгаа гарах чинь. Санаа зовоод юм. YouTube-руудын намаас санаа зовоод чадахгүй дүү. Тэгээ санаа зовоод нөгөө нэг өөрийг гаргасан хүмүүст бас нэг юм өхөл байх л да чавс тэгээд. За мараха хин бэ? За би Санжаа хоёр. За яваарай яваарай. Өө би юм орж ирэхгүй. За явъя да. Өглөө сэрэл лавшаа дээрээс харцаа шаан. Үлэн ходоод минь мөшгөрч намайг үнэхээр гүйлгэн. Өчигдөр KFC идсэн. Ханаас ич үү? Баян гол Саппоро. Өдөр болгон лавшаа ид. Сэтгэл ханамж тэг шаан. Би боцтой лавшаа дуртай. Танд нар дэлэн гоо минь тань дуртай. За. Наач. Өдөр болгон лавшаа ид. Өдөр болгон лавшаа идээ сэтгэл санаатыг. Өдөр болгон Наач бүр Ходоод модод чи өвдсөн насан дээр очицгооцсон юм байна те бүүнээрээ бүр. Гэхдээ энэ Баатраа хувь нь өөрөө даруухан байж энэ хүү гэнг юм ороод ирэнгүүт би баатар. Амар. Йоо, ямар чаг энэ дэнгэр ягалаа. Энэ хануугийн микрофоныг өөр дээр нь курсор багсаа бүр 20 30 өрөө ороод. Хануу гэхдээ өөр хабар Буулагч болох юм уу? Тий. Өөрийнх нь камер дээр очиж байгаад ингээд курсор хоёроо дараад, маус хоёроо дараад. Аа. Тэгээ хувийн багс өдөр болгон лавшаа ид. Сэтгэл хангалтыг шаан тэр бүр амар. Одоо энэ хэдүүлээ энэ нөгөө нэг хийж байгаа энэ бичиж байгаа үгнүүдээс нэг гоё юм юм босгож ирж байгаад молын саяны дууг нь пароди хийвэл гоё юм шиг. Шил мэлээ зүүж мүгээд өө. Тэ. Ану ану бүр амар гинж зүүцэн тэ. Гинж нэг гаргаж ирсэн. Гинжи дийлэхгүй. Тэ тэгсэн. Entertainment уу. Гинжиг ороогоо зүүчих юм уу? Нэрээ болох юм шүү. Гинжигийн зурагтай зурагтай юм да тэ. За Санжаа. Лил анаа. Юм марахгүй байгаа гэсэн шүү дээ. За надад үнэн юм орж ирсэнгүй нэг ийм л юм ярьлаа. За. Одоо нэг карантинаар их идэж байгаа тэгэхээр л тэгж юм л та. За. Оройн хоол банштай цай нэмхэн тэгээ хууцаа. Энэ бол миний мөрөөдөл ээжээ надад өрөөтөл юу вэ би ч хоол цагаар дутаагаад байгаа юм уу? Гүй ээлж би зүгээр л эн чинь ингээд райм тааруулж штэ сони юм ярьд юм бэ. Бас гоё өөр хэсэг орж ирж штэ. За за. За. Анагаа өгч өгч. За баярлалаа. Наа чи өөртөө яриад байгаа байхгүй. За за бүгд 3 оноо авчээ. Баатара ганцаараа 5 оноо, бусд нь бүгд 3 оноо гэсэн байна. За баярлалаа. Баатара алсан байна. Баатара бүр үнэхээр өөрийгөө эвдлээ сая бол. Сая. Шаа гэсэн. Үу. За Мико хол тасархаа байна. Өөрийнхөө оноог тэмдэглээ өгчтэй. Би өөрийгөө харлаа. За за. Хоёрт нь хэн өгч байгаа юм бол та? Мико оноо харуулсан тий. Би аварч 21 оноотой. Гэхдээ бус хүмүүсийг мэдэхгүй байна. Микогийн араас ер нь хэн орсон? Мико яач чи. За би За Мико бол нэг за. Би бол нэг 17 оноо юм уу? Хайш. Аа бас бодсон байна. Уулсараа бүгд оноогоо бодсон. Юм би бүгд гэхдээ тийм нарийн болж юм те. Энэ гэхдээ зөв юм. Сэтгэлгээ суусан байгаа. Жинхэнэ алаан болж Би эхэлж бас нэг байгаа байхгүй. 12 3 оноо. Мөнгөний төлөө те. Бодохоор. Yes. Би 16. Аа бас бодсон байна. Ануу бодохгүй яхав те те. Жижиг энэ дээр 4, энэ дээр 3 оноо авлаа гэх. Ийм 3 4 гэх ингэ бичсэн байгаа. Дараа нэг талаад те. За нийт оноонууд нь юм байна. За Хануу 15 оноо байна. Баатара 18, Ану 16, Мико 21, Санжаа 19, Руби 17 гэсэн байна. Ингээд. Баатара Санжаа хоёр ойрхон байсан. Гуравт орсон байна. Мико Хөл медаль яллаа. авчээ ингээд. Мико алтан медаль, Санжаа мөнгө медаль, задлан хөр. Бичлэгийг нүрт үзсэн та бүхэндээ баярлалаа. Эдгээр хүмүүсийн бүх сувгууд руу ороод зочлоорой. Хүн болгон өөр өөр ингэсэн тус тусдаа зүйлсүүдийг хийдэг. Тэгээд карантиныг ингээд уудахгүй тулд энэ хүмүүсийн бичлэгүүдийг үзээрэй, мөн subscribe дараарай, биднийг дэмжээрэй. Дараагийн дугаар одоо Ruby байна, Санжаа байна. Өөр хин хин дутуу байгаа үлээ. Бага хүмүүс дутуу байгаа тийм ээ. Баатара. Дутуу байгаа бүгдийг нь үзээрэй. Энэ удаагийнх нь ямарчсан бол бидээ байлаа. За тэгээд Маргаашийн дугаар. Дугаараа шүү. Миний маргаашийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Рубигийн дугаар дээр уулзъя. Ruby's channel дээр уулзъя. Bye bye. Ruby's channel дээр уулзъя. За скриншотын хин таах вэ? Юм реклам. За Оо, скрин Санжаатай адилхан. Оо Баатара. Хоёр яаж яваад хоёул хоёлаа бүр окси болоод авчив та. За